газраас өрөөгөө суллахыг шаардсан албан бичиг хүргэжээ. Гэхдээ албан бичигт айл өрөөнд нүүж орохын дурдаг учраас тэрээр улсын хурлын даргаын өрөөний үүдний хөнгөлд ширээ сандалтайгаар нүүж өчөөд байгаа юм байна. Тэрээр энэ үйлдэлийг улс төрийн гадуурхал хэмээн үзэж байгаагаа илэрхийлжээ. Улсын хурлын гишүүн Баасан Хүү төрийн ордны 2 дугаар давхар улсын хурлын чуулганы танхимын баруун жигүүрт 206 тоотод суудаг. Гэвч түүнийг өрөөнөөс нь нүүлгэх болсон шалтгаан нь ардчилсан намын даргаыг зурж суулгах болсонтой холбоотой гэгдэж байгаа. Гэхдээ энэ үндэслэлийг тэрээр хүлээн зөвшөөрөхгүй байна гэдгийг илэрхийллээ. Учир нь за нэг намын даргаыг түүний өрөөнд оруулах нэрийдлэр өөрийг нь хавчин гадуурхаж байгаа хэлбэр хэмээн үзэж байгаагаа илэрхийллээ. Өнөөдөр ийм байдал үргэлжлээд байгаа цаад санаа нь юу гэвэл нийт ард түмэнд өнөөдөр ингэж одоо юу гэдэг юм Баасан Хүү гэдэг хүн бол улс төрийн акц биш нэг өрөөний хэрүүл хийдэг гэсэн байдлаар тоглолт ихсэ эднэр. Тэгэхээр би бол эднэрийн энэ жижиг юмд нь хууртахгүй. Эднэнтэй бол илүү том юм ярина. Нэгэнт тэрээр өөрт нь өрөө зааж өгөөгүй учраас төрийн ордны урд талбайд гэр барьж суухаар шийдэн улсын хурлын тамгын газраас дэмжлэг хүсээд байна. Харин эрхэм гишүүнийг өрөөгөө чөлөөлөхийг шаардсан албан бичгийг үйлдсэн улсын хурлын тамгын газрын ерөнхий нарийн бичгийн дарга Цолмон за төрийн ордны тухай хуулийг баримтлан түүний өрөөг нь улсын хурал дахь намын бүлгийн даргад өгөх шийдвэр гарсантай холбоотой хэмээн мэдэгдээд байгаа маа. Баасан Хүү гишүүн өмнөх парламентод 2-7 хоногийн хугацаанд бүлгийн даргын ажлыг хийсэн юм байлээ. Тэгэхдээ тэр одоогийн байж байгаа өрөө бол бүлгийн даргын хуваартай өрөө. Тэнд ороод одоо ажиллаа явуулдаг. Анх бид нар бол энэ чуулган бүртгэд бол та бүлгийн даргын өрөөнд байна. Тийм учраас өрөөгөө суллаа гэсэн шаардлагыг бол тавьсан. Өөрөө бол одоо бас л энэ одоо хариу тайлбаруудаа хэлээд одоо гарахгүй гэдэг юм зүйлийг хэлсэн. Төрийн ордны тухай хуулийн 6-гийн 1-т төрийн ордны дотоод зохион байгуулалт өрөө тасалгааны хуваарлалтыг улсын хурлын тамгын газрын ерөнхий нарийн бичгийн дарга, ерөнхийлөгчийн тамгын газрын дарга, засгийн газрын хэрэг эрхлэх газрын даргатай санал солилцсны үндсэндээр улсын хурлын дид дарга ажлын байрны жишиг шаардлагад нийцүүлэн тогтооно гэж заасан байдаг. Гэвч өнөөдөр энэ хуулийн зүйлзаалт ягштал дагаж мөрдөгдөж байгаа юу гэвэл өрөөсгөл. За 2016 оны сонгуулийн дараа ихийнх гишүүд тэр дундаа парламентод удаа дараа сонгогдсон хуучин гишүүд өөрийнхөө хүслээр өрөөгөө сонгож суусан гэдгийг саарл ордны хулганч мэдэж байгаа хэмээн шоглох нэгэн байгаамаа. 2013 онд хууль